өндөр насыг насалсан өвгөн бурламинде өнөхөр тэлэ биднэд тэгсэн өгөөмөр чатай аминде аваби долна аваби дорсна амьдрахын ухааныг сэтгэлд ургуулсан ачтавиган дуулж явна би. Сайн байцгаана уу? Ихэр дуучин Алтан Баган байна. Үндэсний урлагийн театрын дуучин Алтан байна. Тэгээд бид нэр бол Баянгор аймгийн Богдсмын уул. За Баянгор Богдсмдаа бол төрж өссөн ийм залуучууд байна. Тэрийн нэрийг бол аав гэсэн. Тэнд хойчтой нэг ачлал бүгд л хүнийг өвчлөл зүгээр нэг манай Бэтэр чайл дээр нэг ихчтэй нэг ахтай. Тэгээ манайхан бүгд тэр нь алта гэж явдаг байхгүй. Тэгээ битэр болохдоор алтаа маань алтаа гонд нэрийг бол аав л гэсэн бид л. Тэгээ гараад ирсэн байхад тухайн үед бол ам мандэр чинь асуудаг хүн ч ховор байсан юм шиг байна. Тэгэл нөгөө төрсний гэлгээ авахулчаал. Тэгэл тэн дээр ямар нэр өгөх гэсэн. Тэгэл арай дээдл хоёр тань ойрхон болохоо за алтаа маань алтаа гонд гэмээр өгч. Тэгсэн. Уг нь анхных нь нэрийг бол манай тэр өндөр буураач гэх юм уу да. Одоо манай ээжийн ээжийнх нь ээж гэх юм уу. Одоо бид нар бууруулж гэж нэр хэлсэн. Тэр хүн маань бол нэр өгсөн юм би хайрлсан юм лээ. Бямд ням гэж нэр өгсөн. Тэр нэг ям гараад тэгээд дэнгүүтэн дээр ойролцоо гэж тэр нэр өгсөн юм гэлээ. Тэгээд тэрийг аваагүй тэгэл аавал тэр гэсэн шүү дээ. Тийм л толбогдол та. 90-д онд чинь тэгэл нэг ихэр хүн цөөхөн төрдөг байсан юм шиг байна. Тэгэл эрднийг хоёр хэрэг хөлтөө олсон гингээл зорж ирж мэрдэг байсан л гээл ээжлд ярьдаг шин тэгэл хоноо хариулж явсан малаа ачаал. Эднийг хоёр хэрэг үүснэ гэл. Тэгээ айгүй хүмүүс бэлгшээлдэг л байсан. Одоо ч тэгээд ихрүүд маш олон л байна шүү дээ, тийм ээ. Тэгээ одоо битэг анхал нэг ээж гидсэндээ олдсон байхад нэг мэддэггүй. Өөрөө нөгөө тухайч бас нөгөө хийнхээ однор ч байдаг. Нөгөө жинхэнэ нөгөө нэг ясны юмчнэр чинь чагнаж мэддэг л байсан юм байна л. Тэгээл нэг 5 сартай байхад нь л тэгээл дөнгөж 5 сартай нөгөө их хүн ч өөрөө мэдчихэж шүү дээ. Төрөх болоо гэдэг нь мэдчихэж байгаа. Тэгэл 5 сартай байхад нь төрөх болцсон гиснийх хэмжээг мэдэхгүй энэ хүүхэн оргоо явчих юм гээл. Тэгэл ирээл аваа явдаг. Тэр хож юм чанга байсан юм шиг. Тэгэл ирээд авдаг. Тэгэл иж оргоол гэртээ үрддэг. Буцаагаал аваа явдаг. Тэгээд сүүлдээ дархаа байгаа нэг эмчтэр очиж үзүүлсэн. Одоо хингэ тасны юм чи мөн үү? Тэр хүн дээр очиж үзүүлсэн юм лээ. Тэгэхээр ингээд чагнажсэн. Байж да энэ хоёр зүрх цоглоод байх юм ингээд. Тэгээ бүр ингээд нэг X-лэгдэг штэ одоо. Балаар яг тэр зүрх цоглоо газар X-ээр тэмдэг тавьчаад тэгээ имлэгнөө явуулсан. Аймаг явуулсан гэж. Тэгээ аймаг дээр очиж хүмүүс нэр юм уу гээл дахин чагнаал. Тэгжээж хоёр хэрэг битсэн гэж. Төрүүлж боснороо чи яах юм шиг л шүү дээ. Тэн дээр битэр шиг марганаа хийлаа. Тэгээ маргадаг цаг нэг цагаан сарын үеэр битэж маргааш штэ. Хөтөч одоо нэг айлын хойлоо баг болохоор хойлоо айл ах нь болсон бас дээрээ гартаа золгочих гээд үнсчихэд штэ. Нэг болсон. Ерөнхийдөө манай ч одоо нэг пэйж одоо 25-тай аав болсон юм. Тэр болтлоо энэ манай ах болоод явлаа. Тэрнээс хойш одоо ах нь аав болоод ах болоодгүй. 7 жил ах боллоо штэ. Төрүүлж айлгэр болсон. Төрүүлж арай аав болсноор би яхал гэдэг тэгээд энэ нөө төрүүлээд шөөрөд байгаа маа. Гэтэ ер нь бол юу гэдэг вэ шүү дээ. Ихрүүч чинь нэг төрүүлж гарсан нь дүүн байдаг. Сүүлд гарсан ах нь байдаг гэж ярьдаг шүү дээ. Тэгээд тэр бол яг юу гараач гэсэн яг тийм баг. Тэгээд бол төрүүлж гарсан нь би гэсэн. Тэгээд сүүлд гарснаар бол баган тэгээд энэ ч ахын зүг баг гэж үлэн зөвшөөрч байгаа. Тэ ер нь бол юуны ховч гисэн. Одоо манайханд нөгөө хамаатан содон ч гэдэм үү одоо нөгөө бидний хүрээлэл их ингээд хараад энэ хундрыг жоох ах юм уу гэл тэрэдгийг араа жоох хөхнөөс тулгаад гэдэг шиг үгүй. Тэр чинь нөгөө баг байхад жоохон том жижиг л байсан байхгүй. Тэгэл өлгөд түрүү нөгөө чинь нөгөө таарын гэрийнхэн юу гэж дууддаг нэр байдаг гэдэг тэндээ яхад өлгөд өгч нөгөө нэг
жоох өлгөтэй байхдаа нэг нь том, нэг нь жижигхэн байдаг. Тэгээ нөгөө нэг хоёр их юм чинь уйлахаараа зэрэг уйлна. Аль нь уйлж яа. Аль нь уйлж яа гэж тэгдэг. Тэгээд жижиг нь уйлж яа. Жижиг нь уйлж нөгөө том нь уйлж яа асуудаг. Тэгээд тэрнээс хойш манайхан чинь томоо жижиг энэ талцсан тэр шин. Тэгж дутдаг. Ихрийн удам байгаа хоёр талдаа хоёр тал байдаг юм байна. Манай ээжийн талч байдаг, аав талч байдаг. Ер нь бол хоёр талдаа ихрийн удам. Манай ээж гэр байгаа. Манай ээжийн аав гахын нагаз. Тэгээ нагаз хахын хоёр ихэр байна одоо 40 гаруй хавцаа хоёр. Зүүн дээр 10 бодоо тогтоох адил. Зүүн дээр 2 бодоо тогтсон байна шүү дээ. Тийм хөвдөлтөй ойлонд. Өө ихрүү чинь тэгээд ер нь бол төшгтэй бие битэйг. Ер нь бол тэгэл яг хойгол багасаа ахуулаад тэгэл баг баг чинь тэгэл бие минийг амар өмөрөн шүү дээ. Тэгэл баг баг чинь аль юм уулцсан тэргээд айл хөвгтөө тийм. Хаандаа ч мууцалтна. Нэг хөвгтөө маргаж нөгөө нэг ч өмөрнө. Одоо жоохон том болоод сургууль соёлоороо тэртээ нэгний хамаас нэгийг явуулдаг болно. Хүн амтан андуурна. Тэгэхээр зарим таньдаг хүмүүсээр тоглоно хоёулаа. Үгүй ч арайч. Ихрүүд дээр би тэр тийм гараагүй. Хүүхдүүд дээр гараад байгаа. Хүүхдүүд бол тэгээд манай том бол нэг тийм дээр гайгүй байсан чи манай баг бол шууд андуурдаг гэсэн. Тэгээд одоо эдний охин бас андуурдаг. Аваад хоёр лавтай бат. Манай том гэрсэн байсан юм байна. Чи хэдэн аавтай? 2 аавтай, хундаг аавтай, багана аавтай гэлээ. Тэгээд жоохон томс болоод тухайн суугаад тэгэхээр өөр болж байгаа юм л. Андуурх энэ төр бол гадуурч тэр одоо тэгээд байна. Ер нь бол зөндөө хайж эдний ажил дээр би ч очиж шүү дээ. Ачаал ажлынхан жоохон юу толгойн дэр хөлж шүү дээ. Энэ чинь тэгээд хувцас солихгүй явцгаа би ч ороо сууж байгаа юм чинь. Өөрөнд нэг. Ороод чи ч яас хурдан хувцас солилцъя гэж ороод. Юу юм байх дорн дорн. Дуулах бол багаас өө. Одоо багаас сургууль дорог байхдаа л тэгэл тэгээ наа хөрөмдөр тэгэл хойлон зогсоол тэгэл дуулдаг байсан тийм. Тэгээ өвөө ах нар чинь тэгэл за энэ хоёр ихийг дуулуулнаа гэл. Тэгэл ямар дуулдаг. жигмэн тогондоос эхэлсэн байх та бодвол. Маамнаа ширасаал. Жигмэн тогондоос эхэлсэн байна. Тэгээд сүүл одоо бид нар чи 17 оноос яг клиптэй уран бүтээлээ хийж эхэлсэн. Тэгээд 16 оноос эхэлсэн. 16 8 9 жил хамтарсан болон хувийн уран бүтээлээ хийгээ явж байна. Саяхан бид нар чинь бас ихэр аялгау цомгоон гаргасан. Тийм тэгээд бас тэгээд уран бүтээлчин цомгоон гарна гэдэг чинь бас их сайхан шүү дээ. Энэ бол тийм ингээд бүх дуунуугаа ингээд сомгоо базаад ингээд нэгтгээд нэг сэдэ гаргана гэдэг бол удахгүй одоо бид нар чинь цомгийн байраа их төлөвлөгөөтэй байгаа. Тийм тэгээд ихрүүдийн маань бас 35 жилээ болж байна. Энэ өрөөндөө бас ингээд сэдийг гаргацсан. За тэгэл цаашаа тэгэл төлөвлөс ажил байна да. За дүрстэй гэх юм бол нэг 10 гаруй байна уу. За тэгээд дүрсгүй дуунууд гэх юм бол 20 гаруй авцсан байлээ. Тийм сайн нэг сэдийг гаргах гайл дуунуудаа яаж жил бүр 20 хэдэн дуу болсон. Тэгээд эндээсээ шигшж байгаа л 16 дутаа сэдийг гаргасан. Тэгээд ихэр хүмүүс ер нь бол ах トゥ хоёр уран бүтээлч гэсэн одоо ингээд хамт уран бүтээлийг төсөвтэй байдаг баг. Тийм тэгээд ихэр хүн хоёудаа уран бүтээлийг бол хийх төсөвтэй шүү дээ. Тэгэл за хоёулаа энийг ингээд уулчих. За энийг чирээч, энийг би яриач гэл тийм ээ. Яг уран бүтээл хаад бусад одоо соол уран бүтээлчдийг бодвол хамт уран бүтээл хийж байгаа хүмүүс бол харилцан ойлголцоход одоо ах トゥ хүмүүс бол амар байдаг байх гэж би боддоо шүү дээ. Тийм дураач одоо гээд багантайгаа ярилцаал окей болох юм бол тэгэл би бол тэгэл уран бүтээлээ хариуцаал манай нартлаа хариуцаал тэгэл яваа шүү дээ. Ачаасан дуурсан санахаар халуун журмын анд найзууд баяа үсэн цагт нэгэндээ дүшиг болдоод хүний чанараа хайрдан хатагч явъя алтан дэлхий хамгийн эдэг ашны жаргалыг чамда би хүсье амар найр сансан ясордэгэр айхын уулзын сайхан юруу тавья амар найр
Миний хувьд бол өөрөөсөө 10 жил байхад за энэ л дуучин болох юм байл. Яг тэр үуч нэг нурлан тэмцээн энэ гэж явж байгаа юм шүү дээ. Тэгэл за чи хамгийн юу сайн чадах вэ л гэж байгаа юм чинь. Дуулах юм байна. Тэгэл 10 жил төгсөөл Сүйст болдог. Сүйст орсон. Манай багны хувьд чинь бол зөндөө мэрэгчтэй. Зөндөө мэрэгчтэй. Хамгийн хийж чадах юм юу вэ? Малчаал өгд. Мал чадна. Одоосан малаа малжлээ. Малаа маллаа тэгэл хайж байгаа. Манай хүн уран бүтээл хийвэрээ. Тийм санаа оноо байна гэл тэг юм бол тэгэл бицээрэл начаашангаал. Одоо Төв аймаг л сумдах амьдэрдэг. Тийм тэгэл хөдөө мал руу яваал энэ дээрэл начаашангаа. Цаг сайхан байх юм бол ч мал малцах сайхан юм. Одоо энэ юм болцоо. Одоо энэ хэд ингээд дуучдыг хараад тахад одоо бүгд л одоо малтай холбоотой. Одоо чи Чавхасаага гүрэнтэй гэж хоёр байна. Одоо болд мөнгөн чимэг эднэр байна. Одоо алтан гэр ланг хоёр бүгд хөдөө ингээд зөрдсөн ингээд байгаа байхгүй юм. Тэм тэнэлэг адилхан тэгэл. Дуулах газар дуулаад хамтран юм аяачаал тэгэл байгаа газар дээр сайхан тэгэл юм аягээл тэгэл. Дуучдын одоо ингээд төрж байгаа юуг харахад бол овс ховд бас юу теанрууд их төрөд байдаг. Энэ бол нөгөө нэг өндөр уулс тийм одоо өндөрлөг газар байгаа учраас хүмүүс тийм теанр төрөд байдаг юм болоо. Энэ нь бол баритон энэ төр бол их цөөхөн төрдөг юм байлээ. Энэ овс ховдоос бол тэгээ яг тэр өндөр уул одоо тийм өндөрлөг газар чинь одоо тэнд ява мал руу тэгэл тий хамгийн чангаар оруулж тэнд малыг эргүүлнэс тийм өргөнөөс тий тэгсээрээ тоолон задардаг ч юм уу тийм теанр байдаг ч юм уу үгүйсэхгүй тийм мал аж ахуй дээр тийм ээ. За битэр бол бас л уул хаттай говьтой тал хээртэй тийм л газар. Гэтэ ер нь бол Янгор аймагч өөр 3 талдарын бол гэж явд. Их дуулдаг гэсэн хангаатай. Тэгэл цусл нь бол хангаагаараа явчихна. Өвлж аварж авал тэгэл говь угаал орчдөг л нутаг л дамаадаг чинь тэгээд цол уул хаттай сайхан малаа хашгирна шүү дээ. Тэгэл нөгөө хадан дотор дуулах чи их гоё тэх хүн ингээ цууратаад гээл тэгэл дуулаа явахаарсан тэгэл цууратдаг тэгэл нэг тийм гоё акустик тийм мэдрэмж яваад тэрийгээ сонсгоо дахин тохиолсаар гаа гэж. За энэ эрдэнэгийн үг чондор уян байна да. Хүү цууратаа дуулж байна гэлдэгсэн нутг айс хагалтай байх. Тэр гоо хадан дотор чиг ингээ цуурат явчих юм. Тэр дуулах энэ бол манай аавын ээж аавын талынхан сайхан дуулдаг хүмүүс. Цаг уртандаа дуулдаг хөгшин байсан бид нэр жоохон багтал. Жоохон буураад дуулдаг байсан юм тий. ертөнцийн оноо нарийн цагаан хэр эднэр л дуулдаг гэсэн найран дээр. Тэгэл тэр нь манай аав сайхан дуулдаг. Ааваасаа л чам дуулах юм авч төссөн юм шиг хазаар. Манай аавын ээж чинь яг юугаар ярих юм бол өөл төв юм байл л ховдын одоо болгоны болгон юм дарив болгон ч өөл болно да. Тэгээд яг нэг цаг үе чи бас ингээл нэг баах ингээл өөлдөөч нүгэл одоо ингээл өөрөнгөн үлзий арангаан батал зэтгэл андаа өөлөд байгаа даа шүү. Тэгэл ингэж баахан нүүдлээс л үлдсэн тийм хоёр хүүхэдтэй хөгшин л зам тэгээ нүүдлэл үлдсэн юм лээ. Тэрнийх нь удам судар нь л ингэ явж байгаа. Тэгээд Батын 3 хүн гэж нэг сайхан дуулдаг 3 хүн сайхан зүхэн байсан гэл. Одоо тэгэл манай аав л түүхэл ярина л да. Анцрын багтаа ярьдаг гэсэн. Тэгээд Батын 3 хүн гээд нэг урт үсээн 3 арш үлжээл тэгэл толгойг ороодог гэсэн гэл. 3 ороогоо усан таардаг гэсэн гэл. Одоо нэг Солонгос нэг сериал дээр гадсан нэг түүх нанууд дээр нэг секцэн нэг тиймэрхүү үстэй хүмүүс байсан гэл. Тий, тэгээд манай аавын талынх их сайхан дуулна. Одоо сайхан дуулдаг хүмүүс байна. Урлагаар яваагүй болохоос шүүл. Битроо сайхан дуулдаг хүмүүс байна шүү дээ. Тэгээд энэ нудмыг одоо өвлөж тээж яг мэрлэлээр нь явж байгаа бол би байна. Битэр байна. Тэгээд удам судрынхаа юм сайхан авиасыг гээд түгээгээд төмөн олон дардан ингээд дуу өргөж байгаа. Бахтууштай сайхан байдаг. Битний клип үзчихэл. Чи чинь дуулт юм билээ шүү дээ. Секретиг нь дуулт юм шүү. Дурамтай лиг явахгүй яасан. Гой дуулт юм билээ шүү дээ гэлээ шүү дээ. Яагаад малчин болцсон юм гэж нөө. Бараг заримдаг асуух нь алга. Дууч юм байж баг ийм мал маллаад юугаа ч хийдгийг гэтг ч юм уу. Баг тэр хандлагат хүмүүс байдаг шүү дээ. Үгүй байхгүй тэр чинь. Үгүй шүү дээ. Амьдрал шүү дээ л гэж тэмнээс нэг олон гэж амьдрал шүү дээ л гэл. Тэгэл мал маллах сайхан тань мэддэг байна л. Мал маллах сайхан шүү дээ л.
хамгийн амар тайван бай амгалан газар хаа мал болохгүй. Стресс хүвээ. Цаг нь баригдахгүй бай. Одоо ч тэгэл эд ажил эхэлж чад хавраа ажиллаж чад малын төлөлөөд одоо ер нь эд баргалж ноос ноолоор малчиж одоо ноолоор өгөөд. Хөнгөтэй болох гээд гэж байна. За баярлалаа. Тэгээд Монголын мянган эхрүүд одоо эхрүүдийн баярын 35 жилийн баярын мэнд өргөе. За тэгээд Монголд бол 20 мянган эхрүүд байдаг гэсэн судалгаа байт юм байлээ. Тэгээд хүмүүний хуурхан зээг олж төрсөн эхрүүдтэй ад жаргал эргүүлэхийг хүсье. За тэгээд төрж өссөн нутаг суугаа хамтдаа хамаатан садангуудаа нутгийн орныхоо ард түмэнд бас сайн 100 жил яа. 100 жил нь болох гэж байгаа манаас минь тэгээд нутгийн ард түмэнд 100 жилийн баярын мэнд өргөе. Нутгийн 100 жил хүрэлцэн эрхийг өргөж байна. Битэрч гисэн очин, аядугаан өргөн. Тий. За тэгээд та бүд маш баярлалаа. Тий нэгээд өдөө зэрэгтэй өсгөж хүмүүжүүлж өдөө зэрэгтэй болгосон ичидээ. За тэгээд аавдаа болон тэгээд битэрэг дэмждэг, тусалдаг ах トゥ хамаатан садан хань хүүхдүүд. Тий хань хүүхдүүдтэй бүгдээрэнд нь баярлалаа. Хайртай шүү. Зүрх. Зүүнд түчээлэх зууны мэдээ сонь. Цаасан болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөрч бичнэ. Үндэсний өдөр тутмын зууны мэдээс сонин.